2001 онд Улсын баяр наадамд 80 жил түрүүлчихэд Увс аймгийн баяр наадамд очиж барилдаж ирсэн. Тэгээд тэнд очиж барилдаж түрүүлчихэд энэ дээр лүү гараад бай шагналаа авч иртэл аваргын тэмдэг гээгдсэн байсан. Тэгээд бүхий хүүхдүүдийг явуулаад би тэнд сууж ирсэн, тэнд байж магадгүй гэдээ явуулсан. Олоогүй. Тэгээ одоо энэ юу болд юм бол гэж бодоод намар нь байж атал нэг Улаан сумын иргэн ярьсан над руу. Аваргаа, би Улаан гомоос ирж байна. Таны аваргын тэмдгийг олсон хүн байна. Би хоёр ихэр көвөнтэй хүн байгаа. Таны тэмдгийг бурхныхаа одоо тавьчихсан байгаа. Олсон гэдгээ хэлчихье, өгөхгүй гэдгээ хэлчихье, баяртай гэдэг. Тэгчихсэн. Тэгээд юмны одоо шинжээ гэж бас айхтар байдаг юм байна даа гэж би бодсон. 80 жилийн ойн баяр наадам түрүүлчихэд тэнд тэмдгээ авчаад ирэхэд 90 жилийн ойгоор одоо Мөнхбат, залуу Мөнхбат аварга 90 жилийн ойгоор түрүүлэх жишээтэй. Тэгээд юмны бас нэг бэлэгдэл шинжээ гэж байдаг юм болоо гэж би бодсон л гээд.